Яг энэ зүйлтэй холбоотой шүү дээ. Тий, нэгдүгээр зүйлтэй бол одоо 1-7 шүү дээ. Нэгдсэн бүртгэл мэдээллийн сан байгуулах сангийн ажиллах журам ирэлэндээ сайд батлан гэдэг. Энэ одоо донор амьд болон амьгүй донороодын энэ нэгдсэн сан байдгүй юм уу? Нэгт. Хоёрт энэ хүндэтгэл үзүүлэх гэж байгаа юм. Амьгүй донор болон гэр бүлд хүндэтгэл үзүүлэх арга хэмжээг. Нэгэнт одоо амьгүй донорт одоо ямар хүндэтгэл үзүүлэх юм. За амьд байгаад нь бол одоо мэдээж бас одоо нэг удаа жилдээ аршаан сувлэлд амруулах амруулах гэдэг ингээд юмнууд байдаг бах. Халамж урамшуул юмнууд. Энэ амьгүй донор болон гэр бүлд нь хүндэтгэл үзүүлэх арга хэмжээ гэдэг нэг тодруулж өгөөч. Энэ одоо ямар хүндэтгэл үзүүлэх гээд байна. За юм нэг 1-7 дээр 1-8 дээр энэ асуултыг асууя. Бас за 7-1-7 энэ сандык учир гүшүүний асуултанд хариулъя. Одоогоор бол бидэнд сан байгаа. Мэдээж одоо мэдээллийн дата бас байлгүй яг уу. Өнөөдөр чинь бараг 300 яг өнөөдрийн байдлаар 360 гаруй амьд донор жишээлбэл одоо ирүүл сарвал байж байгаа жишээ тий. Хийлгсэн одоо бүх төрлөөрөө тоо мэдээлэл байж байгаа. Зүгээр гол асуудал юунд байна вэ гэхээр энэ энийг одоо ингээ хуйланд оруулчихгүй болохоор хуйл зүй яам бүртгэж өгдөг үү. Тэгээд улсын хэмжээ нэгдсэн сан байгуулж тэр сангаа зөвхөн одоо эдис эргэтгэн шилжүүлс бол зохицуулах төв хариуцдаг биш. Энийг бүр эрүүл мэндийн яам өөрөө тустай хянах ийм боломжийг бүрдүүлэх зорилготой. Түүнээс одоо сан бол одоо эдис эргэтгэн шилжүүлс суулгах төв дээр ажиллаж байгаа. Тэнд байгаа бүх мэдээллүүд ямар усууд хүлээлтэнд байгаа юм тэр бүх мэдээллүүдийг бол гаргаж өгж болно. Тэр дотроо бүр ямар бүлгийн цустай ямар эрхтэн ажиллахгүй улсын хизээнээс бүртгүүлсэн тэргээд бүр мэдээлүүд нь нэлээ нарийн орцсон байдаг. За хоёр дахь асуудал дээр амьгүй донорын хүндэтгэлийн асуудал гэдэг юм аа. Тэгэхээр бид бас энэ олон нийтэд амьд сэрүүн байхдаа одоо энэ бас хинцэг сэтгэл дээр ярихад гэхдээ бас тэтгэл төрүүл одоо амьдрал тохиолдож байгаа тэр дотроо амьгүй донороос бид доод тал нь л одоо өнөөдөр Монгол улс гэхэд бараг 5-6 хүнийг аварч чадж байгаа ийм том буйнлаг үүс. Тэгэхээр одоо ар гэрт нь тэр золгүй явдал болоод амь насаа алдсан хайртай хин нэг нь бусдын төлөө өгж байгаа энэ үүсийг одоо алдаршуул бусдад ойлгуулах түүнээс тэр хувь хүнийг ярих гаагүй юм тийм ээ. Энэ өөрөө ямар их буянтай үйлс вэ гэдгийг алдаршуулах ар гэрт нь ёслох михийх энэ бол өөрөө их тийм буянтай үйлс л дээ. Дээрэс нь бид бас нэг зүйлийг бас хатуу ойлгох ёстой нь энэ Стамбулын тухаглал гэж байдаг. Энэ бол одоо бид эдис эргэтэн худалдах наймаалхаас сэргийлдэг зүйл шүү дээ. Тийм учраас бас энэ хүндэтгэл үзүүлэх явц нь өөрөө бас их тийм хүмүүнлэг. Гэхдээ нөгөө талаараа бол одоо ямар эдис эргэтэн зараадах гэж сурчлах гэж байгаа зүйл биш. Тэгэхээр тийм нэг олон улсад тийм жишээнүүд байл та. Жишээл дэлхийн өдрүүд одоо тэр донороос амиа алдсан хүнээс эдис эргэтнээ аваад амьд сэрүүн болсон улсууд хүртэл одоо нэг өдрийг тухайлан одоо тэр амьгүй донорын ар гертний хэлэ шууд очих байгаа юм биш шүү дээ. Нийтэд зарлаж, түнд талархаж, баярлж, амьд сэрүүн байгаа, одоо хөдлөмөр үйлсээ хийж чадж байгаа энийгээ илэрхийлж тунхаглах ийм л процесс л доо. Шашныг биш ээ, зүгээр талархал, хүнд итгэл. Сандаг ачаа. Одоо тэрийг энэ их бас их ингээд сонсоход их тийм тодруулсны дараа. Чин зэрэг сандаг ачаа гэсэн. Энэ нэгдсэн бүртгэл мэдээллийн сан тэгээ сантаа болцохоор ийм донорын хэрэгцээ шаардлага гарна шүү дээ. Тэгэхээр энэ сангаас гэдэг нь мэдээллийн баазаас би одоо зуучлуулж гэдэг юм уу. Ингээ энэ одоо хэр нээлттэй байхын энэ төвөр гэдэг юм уу. За энэ төв чинь болоо цаашлаад улам яамны дэргэд бай гэж байгаа юм шүү дээ. Яамн дээр одоо ийм төрлийн эд эрэхтэн байна. А эндээс хэрэгцээ шаардлагатай хүнд нь хэрэгтэй гэх юм уу? Эсвэл зүгээр л үзүүлсэн хүнийх нь бүртгэл мэдээллийн сан байх юм уу? Би бол ийм зуучлалын төв байх юм байна. Хэрэгцээ гарсан усууд нь тэндээс ийм бүлгийн цус хэрэгтэй, ийм бүлгийн одоо эд эрэхтэн хэрэгтэй гэд захиалга өгөхөөр тэр нь зуучлаад манай дээр одоо ийм эд эрэхтэн байгаа юм байна, байхгүй юм байна, нөөцтэй юм байна, нөөцгүй юм байна гэд ингээд зуучилж өгч холомдог иргэдэг ийм бүртгэл мэдээллийн сан юм уу? Эсвэл
зөвхөн зүгээр амьд юм уу амьд бас одоо тэр донороодын үйлчлэгээ үзүүлсэн мэдээллийг л хадгалж яадаг ийм одоо бүртгэл мэдээллийн сан байх юм уу гэдэг тодруулж байна. Маш чухал асуулт асуулаа. За 5 дугаар микрофон хариулъя гэж байна. Бачлан доктор. За сандаг очир гишүүний асуултанд хариулъя. За энэ нэгдсэн бүртгэл мэдээллийн сан бол одоо манай эрүүл мэндийн хөгжлийн төв ЭСЭД эрхтэн шилжүүлэн суулгах үйл ажиллагааг зохицуулах албан дээр бид нар бол төвлөрүүлж ажиллаж байгаа. Гэхдээ энэ маань бол нөгөө анх бид нар 18 онд журам батлуулсан боловч энэ маань хууль зүйн ам дээр бол батлагдаагүй учраас одоо энийг бол хуульчилж ингэж батлуулах гэж байгаа. За гол нь бол энэ сангийн маань гол юм нь бол нэгдүгээрт нь эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээнд орох гэж шаардлагатай хүлээх чагсаалтанд байгаа улсуудыг бүртгэхээс гадна за хэрвээ амьгүй донор буюу одоо амьгүй донор бүртгэгдсэн тохиолдолд энэ програм маань бол хиймэл оюун ухаанаар нөгөө эрхтний хуваарлтыг бол хийгддэг одоо хувь хүмүүс одоо биднүүдийн нөлөөгөөр энэ програм маань бол тэр кросс матчинг хийж гол нь одоо эрхтнийг үнэн зөв шударгаар хуваарлах энэ тэг хуваарлах үйл ажиллагааг энэ програм хийх юм байна. Тэгэхээр бол энэ програмыг за там тодруулаад 1 минут дүгүйц тариулч 5 дугаар микрофон манай энэ хууль батлагдсанаар бол бид нар энэ програмыг хийх эрхцэн үндэстэй болох юм аа. За чим бүрэн гүшүү нэмж хариулъя. Тэ энэ дээр ерөөсөө л хин нэгний нөлөөгөөр төрүүлж тэр бурхнаас өгж байгаа тэр эрхтэн билгийг авахгүй гэсэн санаа. Энэ бол хуваарлтын шударга тогтцоог бий болгох маш чухал систем. Энэ систем ингээд иргэдэд нээлттэй харахгүй. Хянах, шалах усуудны харж болно шүү дээ. Жишээлх юм бол эрүүл мэндийн яам бол энд ямар ч ашиг сонирхлын зөрчилгүй байгуулаг болно. Тийм учраас энэ зохицуултаа өөрө хянах хэрэгтэй. Жишээлх юм бол эмнэлгүүд одоо эртний шилжүүлэн суулгадаг эмнэлгүүд хамгийн түрүүнд авахыг хүснэ. Тэр дотроо нөгөө өвчтнүүдтэй таньж мэддэг зовлон жаргалын мэддэг учраас ямар нэгэн нөлөөллөөр хин нэг нь төрүүлж өгөхгүй л байх гэдэг энэ одоо ашиг сонирхлын зөрчлийг л арилгаж байгаа маш том датаны систем бий болж байгаа шүү. Ойчир дугаар хин төрүүлж бүртгэсэн хинийх нь илүү тохирж байна. Тэ ид исэн тийм ээ хинийх нь илүү тохирж байна. Жишээлбэл өвчнийг ингэж математик шударга хуваарлт л байх юм байна л да тийм. За чин зэрэг шин асуулт асуу.